За Эрдэнэс таван толгой за 1072 ширхэг хувьцаатай холбоотой хоёр мэдээллийг та бүхэнд өгөх гэж байна. Эхний мэдээлэл бол хувьцааны дансаа нийлгэснээр 1 сая төгрөг авах боломжтой юу? За энэ асуултын хариултыг өгнө. За харин дараагийн мэдээлэл бол 1072 ширхэг хувьцаа нь 1063 болж буурч бүртгэгдсэн шалтгааныг тодруулсан талаарх мэдээлэл юм. Тэгэхээр эхний мэдээллийг онцлоё. За энэ бол хувьцаагаа 1 сая төгрөг болно гэж итгэсэн горилгт хэлсэн иргэдийн урт дараалал. Гэсэн ч 2012 онд иргэн бүрт эзэмшүүлсэн 1072 ширхэг хувьцаа нь одоогоор эдийн засгийн эргэлтэнд орох ямар ч боломж байхгүй. За учир нь засгийн газарт энэ хувьцааг захиран зарцуулах эрхийг иргэдтэй өгөх хүсэл байхгүй гэд хэлчихэж болно. За нэг үгээр хэлвэл ашиггүй гэсэн үг юм а. Нэг ширхэг хувьцаа 930 орчим төгрөг гэвэл за 1072 нь сая төгрөг болно. Сая төгрөг болно гэж иргэд тооцолж байгаа. За гэвч уурхаа ажиллаагүй компани алдагдaltaй ажиллаж байгаа энэ нөхцөлд сая төгрөг гэж бодож байсан хувьцаа нь 1000 төгрөгч хүрэхгүй байх магадлалтайг мэрэгжлийн онцолж байгаа юм. Гэхдээ энд нэг анхаарах зүйл байгаа. Энэ компани хувьцааг санхүүнд цуцуулах арга болон Монголын хөрөнгөний бирж дээр бол бүртгээгүй байгаа. Энд маань юу гэсэн үг вэ гэхээр энэ хувьцааны арилжаа нь бол эхлээгүй байгаа гэсэн үг байхгүй юу? Энэ хувьцааг болохоор чинь ямар ч нэгэн санал ирэхгүй, тэгээд өв залгамжлах, бэлэглэх, арилжаалах ямар ч нэгэн ирэх байхгүйгээр эзэмшүүлсэн байгаа. Тэгэхээр энэ компани хувьцааг хизээ арилжаанд оруулт юм бэ? Хизээ энэ компаниг хувьцааг олон нийтэд нээлттэй ингэж болгож та хөрөнгөний бирж дээр арилж авах юм бэ гэхээр энэ компани өөрийнх нь шийдэх асуудал байхгүй. За сонгуульд хөөсөрсөн бэлэх боломжгүй амлалтын улс төрчид өгдгийн тод жишээ Эрдэнэс 57072 хувьцаа. Иргэдийг хувьцааны дансаа нээлгэж 1 сая төгрөг авах боломжтой гэдэг мэдээлэл бол ташаа мэдээлэл гэдэг энд дахин онцлох хэрэгтэй байх. За гэхдээ иргэн та 1 сая төгрөг авахгүйч хувьцааныхаа дансыг нээлгэж болно. Ингэхдээ заавал очер дараалал үүсгэж бүртгүүлэх шаардлагагүй гэдгийг мэрэгжлийн сануулж өгсөн юм. За харин миний өгөх гэж байгаа дараагийн мэдээлэл бол 1072 ширхэг хувьцаа нь 1063 ширхэг болж бүртгэгдсэн тухай юм. За хувьцаагаа авах уу, мөнгөө авах уу гэж төр засаг нэг хэсэг мөн шоу хийсэн байгаа. Энэ үеэр хувьцаагаа авна гэж бүртгүүлсэн иргэд 1072 ширхэг хувьцаатай л гэж бодож байгаа. За гэтэл зарим иргэдийн хувьцаа хумслагдсан байна. Жишээ нь энэ иргэн гэхэд за үнэ цаасны төлбөр тооцоо төвлөрсөн хадгаламжийн төвөөс хувьцаагаа шалгахад 1072 ширхэг хувьцаа нь 1063 ширхэг хувьцаа болж гарч ирсэн байгаа юм а. За өөрөө ч мдээгүй хувьцаанд буурсан иргэний гомдлыг бид ямар учиртайг холбогдох мэрэгжилтнээс утсаар тодруулж авсан юм. Эе, наад ирсэн ширхэг нэг бол эрүүл мэндийн даатгал маатгалтай холбоотой зардал гаргасан бол тэр их хассан байна гэсэн. Наадэр ч нөх хишиг хувь хүрсэн иргэд гээд шинжлэх мэдээлэл хассан гэсэн юм оцсон байхгүй юм аа санал тогтоолоо. Аа. Тэрнтэй холбоотой нэг зардал өөрөө ч халамжаас авсан байгаа байхгүй чи өөрөө халамжаас Мм. Тэр хэмжээгээр нэг юм гарсан байна. Тэгэхээр одоо халамж үйлчлэгээ ийм төрлийн халамж асуудлаас 9 ширхэг хувьцаа засагдсан байна гэдэг нь чухал гарч ирсэн байхгүй юу? Тэгээд иргэнээс нь өөрөөс нь таны энэ хувьцаанаас чи ингээ хасчих уу гэдэг юм уу? Тийм юм байх. Зөвшөөрөл хинтер гэж гарахгүй юу? Үгүй шүү дээ. Засгийн газрын тогтоолоор хишиг хувьцаа хүмүүс ингээ хасч тооцсон хувьцаа гэдэмшүүл гэдэг шийдвэр гарсан байхгүй юу? Яг иргэд одоо жишээлбэл ямарваа нэгэн брокерийн компаниар дамжуулаад үн цаасныхаа дансыг нээсэн бол брокерийн компани харилцагч нартаа тэр дансных нь хуулгыг гаргаж өгөх үүрэгтэй. Тэгэхээр брокерийн компаниудтайгаас те нөгөө сайн ингэж харилцаатай ажиллаж те нөгөө өөрийнхөө дансны хуулга гэдгийг авч явах хэрэгтэй л те. Энэ мэдээлэлтэй холбогдуулаад 1072 ширхэг хувьцаа нь 1063-аар бүртгэгдсэн байгаа иргэдэд зориулж дараах зүйлийг мэдээллийг хүргэж байна. Юуны төрөнд үнэ цаасны төлбөр тооцоо төвлөрсөн хадгаламжийн төвд за хувьцаа нь яагаад буурсан шалтгааныг тодруулж өгөхийг хүссэн өргөдөл за гаргаж болох юм байна. За таны хувьцааны тоо цөөрсөн байвал нийгмийн халамж, эрүүл мэндийн даатгалын төлбөрт суутгагдсан гэсэн үг юм байна. За харин 1072 ширхэг хувьцааны талаар иргэд ямар ойлголттой байгаа талаар бид өнөөдөр тодруулсан байгаа. За түүнчлэн за 1072 ширхэг хувьцаатай холбоотой мэдээллийг тав хүн саяны үзүүлсэн графикаас түлхүү харсан байх гэж бодож байна. Иргэдийн ярианд анхаарлаа хандуулъя. Сая л энэ хүнээс та мэдээлэл бол ямар ч юм ийм байт юм байна гэж. Одоо энэ тэгээ сонгууллаад одоо энэ нэгэ дахиад энэ байгаагаар өгөх юм уу, үгүй ч юм уу, тийм ээ. Тэрийг мэдхгүй сонгууллаад ямар нэг байдлаар засаг дээр өөрчлөгдөх юм бол өгөхгүй байхаа л гэдэг зам сураг сая сонслоо. Улс төрийн шоу байх гэж бодоод байна шүү дээ. Сонгуулийн шоу л байх гэж байна шүү дээ. Энийг дараагаар одоо худалдаа улсд шуудлчих гэж сая дөрөөр худалдаад байна гэж. Юу бол тэрэнд итгэхгүй нь хужаанаар авч ийн гэж байна. Хужаанаар одоо өгөхөд энийг яах юм. Тэгээд өгөхгүй байх гэхдээ чинь сонгуул өнгөрөөд эн чинь
зүгээр хүмүүс цаасч болчих юм шиг. За биелүүлж чадахгүй болоод амлалт өгөөд хэрэггүй гэдгийг иргэд энэ үеэр онцолж байлаа. За мөн 1072 ширхэг хувцаатай холбоотой ташаа мэдээлэлд иргэдийг нухацтай хандахыг мэрэгжлийн байгууллагууд онцолж байсан юм а. За би та бүхэнд 1072 ширхэг хувцаатай холбоотой мэдээллийг хүргэлээ.